Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ их олон хүүхэдтэй өргөтлөгөөсөн их эцэгт тэтгэмж олгох тухай хуулийн 1-р зүйлийн 1-ийн 1-р хэсэг, 3-р зүйлийн 3-ийн 1-ийн 3-р заалт, 6-р зүйлийн 6-ийн 2-р хэсэг, Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааны хяна шийдвэрлсэн үндсэн хуулийн цэцийн 2021 оны 1-р дүгнэлтийг Монгол Улсын их хурл хүлээн зөвшөөрсөндө холбогдуулан Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 82-р зүйлийн 82-ийн 2-ийн 7, 36-р зүйлийн 36-ийн 5-р хэсэгт заасны дагуу нийгмийн болгоомжийн байнгын хороо засгийн газрын холбогдох саналлыг тусган их олон хүүхдэд өргөтлөгөөсөн их эцэгт тэтгэмж олгох тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулж 2021 оны 4-р сарын 27-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хороо үндсэн хуулийн цэцийн дүгнэлтэд нийцүүлэн их олон хүүхдэд өргөтлөгөөсөн их эцэгт тэтгэмж олгох тухай хуулийн үйлчлэлд тэгээс 3 хүрэх насны хүүхэд болон 4 хүрэх насны ихэр хүүхдэд асарч байгаа их эцэгт давхардуулахгүйгээр тэтгэмж авах эрх хүүсгэж хүүхдээ 3 нас хүрэхээс өмнө ажилд орсон тохиолдолд тэтгэмжийг их эсвэл эцэгт олгох зохицуултыг тусгаж хуулийн төслийг боловсруулсан. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн чин зөриг асуулт асууж хариулт авсан бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх их олон хүүхдэд өргөтлөгдсөн их эцэгт тэтгэмж олгох тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг нэгдсэн хуралдаанд танилцуулж хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Их олон хүүхдэд өргөтлөгдсөн их эцэгт тэтгэмж олгох тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ их олон хүүхдэд өргөтлөгдсөн их эцэгт тэтгэмж олгох тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.